Utopia арьс гоо заслын эмнэлэг. Өө хөлдөөнд хураах гэлбэржүүлэх аппарат Эрдэнэт хотод. Эрдэнэтийн бүсгүйчүүд ээ, мэсгүй зүү тариургүй, өвдөлтгүй сорвигүйгээр тураах галбиржуулах өө хөлдөөх аппаратыг та бүхэндээ санал болгож байна. Өө хөлдөөх аппарат гэж юу вэ? Шинжлэх ухаанаар батлагдсан хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бөгөөд өөхний эсүүдийг бага температурт хөлдөөснөөр хөлдсөн эс хаагарч, бодисын солилцоо сайжирч, шээс болон хөлсөөр биеэс гадагшилна. Нэг удаагийн оролтоор тойргийн хэмжээнээс 1-ээс 4 см хүртэл хасах боломжтой. 28 хоногт нэг удаа, дунджаар 3 удаа орох юм аа. Биеийн аль ч хэсэгт буюу хэвлий, гуя, бугалга, шилэв, давхар эрүү, нуруу бүтэн бийгээд дасгал хөдөлгөөн хооллолтоор үр дүн үзүүлэхгүй байгаа үед хэсэгчилж орсноор аюул эрсдэлгүй аргаар өөхийг бүр мөсөн задлан устгах үр дүнтэй. Хөлдсөн өөхөн эсүүд үхжиж дараагийн 1-3 сарын хугацаанд тунгалгын системээр дамжиж биеэс гадагшилдаг байна.